Улсын хурлын Монгол Ардын намын бүлэг ерөнхийлөгчийн ард нийтийн санал асуулгад тавьсан хоригийг хүлээж авах боломжгүй гэж үзсэн тул ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл батлагдах болж байна. Гэхдээ чухам энэ ондоо юу эсвэл ирэх жилийн 6 сард улсын хурлын сонгуультай хамт ард нийтийн санал асуулга явуулах уу гэдэг нь тодорхой биш байна. За учир нь улсын хурлын Монгол Ардын намын бүлэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг батлахдаа ард нийтээс асуух санал асуулгыг төсөв хэмнэх үүднээс ирэх онд явуулах тухайч ярьсан байна. Хууль зүйн нэгдүгээр хууль зүйн огт үндэслэлэг гэж үздэн. Ерөнхийдөө хоёр гол зарчим тавьсан байгаа. Нэгдүгээр нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулинд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг тусгаалсан хууль байна гэсэн байгаа. Хууль байгаагүй гэдэг байдлаар нэгдүгээр хориг тавьсан байгаа. За хоёрдугаар нь үндсэн хуулийн 25.16-ыг дурдаагүй байна гэсэн ийм гоё хоёр үндэслэл байгаа. За энэ хувьд нь бол бид бол хууль зүйн хувьд бол энэ бол бид энэ үндэслэлүүд бол бүрэн хангацсан гэж үзэж байгаа. Хууль зүйн хувьд бол хүлээж авах ямарч боломжгүй байна гэж ингэж үзсэн. Тийм учраас бол хууль зүйн хувьд ч тэр за бусад одоо улс төрийн хувьд ч тэр хоригийг л хүлээж авах боломжгүй юмаа гэж ингэж үзэж байна. За ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авах боломжгүй гэдэг үндэслэлийг бүлгийн дараагийн хүү тайлбарллаа. Хуулийн хугацаа энэ 7 өнөخت дуусч байгаа учраас маргааш улсын хурлаар хоригийг хүлээж авах боломжгүй гэдэг шийдвэрийг эцлэн гаргана. Хоригийг хүлээж авахгүй байлаа гэдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл шууд ард нийтийн санал асуулгаар батлагдана гэсэн зүйл байхгүй. За учир нь ерөнхийлөгчийн тамгын газрын даргаын хэлж байсанчлан хэрвээ энэ хоригийг улсын хурлалтах Монгол Ардын намын бүлэг хүлээж авахгүй бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийн дараа дэмжигдсэн саналуд бүхий их ард нийтийн санал асуулга явуулах тухай улсын хурлын 73 дугаар тогтоол бүхэлдээ үндсэн хуулийн цэцэд очиж магадгүй. Хэрвээ 73 дугаар тогтоол цэцэд очивол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал ч мөн цаашид улам бүдгэрэх нь гарцаагүй юм аа.